эхлэхээ өмнө тухсан суусан эрхэм хүндэт үзэгчидээ. Өнөөдөр хэний үлс үнэн болоод үлэмжийн тустайг эрен зуунуудад дамжуулан хүргэхээр он цаг нисэн одох гэж байна. Нарны гэрэл сарны туяагаар зам нэхэж, навчилж, цэцгэлж, хагдарч, хуучирхан жам хэлхэж, юм бүхэн таны төлөө найрсан оршин учир юу сонснаа амжиж бүтээ хэмээн 2014 он айлчлан ирж байна. Одоо Монгол улсын ерөнхийлөг захиагийн элбэгд орж Монголын ард түмэндээ шинэ оны мэнд дэвшүүлж үг хэлнэ. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. Уучин шилжиж шинэ он гарах гэж байна. Нийслэл хотынхоо Чингэлтэй дүүргийн нэгэн өнөр өтгөн сайхан айлгэрээс Монгол улсынхаа хоймроос энэ мэндчилгээг дэвшүүлж байгаадаа туйлын баяртай байна. 2013 он үлэрч 2014 он айлсан ирэхэд хэдхэн мөч үлдлээ. Монгол түмний хувьд 2013 он амжилт бүтээлээр дүүрэн байж тулгуур төрийн 2222 жилийн тэгш ой тохиосон сайхан жил боллоо. 2013 он бол Монголын ардчлалын чансааг олон нийт үнэлсэн он байлаа. Ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайд нарын хурлыг Монгол улс амжилттай зохион байгуулж, дэлхийн ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийг даргалах эрхээ нэр төртөөгөөр шилжүүлэн өглөө. 2013 он бол амжилтаа ахиулж, илүү эрчээр, илүү хөгжил рүү тэмүүлэхийг хүссэн түүхэн сонголтын он байлаа. Төрийн тэргүүний албыг үргэлжлүүлэн үүрэх, итгэл хүлээлгсэн ард түмэндээ баярлснаа дахин илэрхийлье. Миний бие улс үндэснийхээ нийтлэг эрх ашиг, хөгжил дэвшлийн төлөө үүрэг хүлээсэн цэрэг шиг зүтгэх болно. 2013 он бол том төрөөс ухаалаг төр рүү шилжих бодлогын суурийг тавьж, цаашид олон чухал өөрчлөлтөөр нүүлэх эхлэлийг нээсэн түүхэн жил боллоо. 2013 онд манай бүтээлч иргэд, эрдэмтэн мэргэд, соёл, урлаг, спортынхан шинэ ололт, амжилт бүтээлээр дүүрэн байлаа. 2013 онд хууль шударга ашиг бэхжүүлэх үйлсэд бид ололтоо баталгаажуулж чадлаа. Монгол улс сүүлийн 2 жилд 36 байраар авилгын төвшинг буурууллаа. Мөн шүүх эрх мэдлийн шинтгэлийн арга хэмжээнүүд үргэлжилж байна. 2013 он бол иргэний оролцооны жил байлаа. Бодлого боловсруулах, шийдвэр гаргах төвшөнд иргэдийн оролцоо өсөн нэмэгдлээ. 2013 онд монголчууд бидэнд амжилт ололтоос гадна хүндрэл сорилт, бэрхшээлч баггүй тулгарлаа. Та бид өнгөрсөн сургамждаа суурилж, хөгжил дэвшилт хүрэх замаа хамтдаа бүтээж чадна гэдэгт би итгэлтэй байна. Эрхэм хүндэт иргэдээ, шинэ он гарах мөч улам ойртож байна. 2014 он Монгол түмний хувьд ээлээ өгсөн сайхан жил болно гэдэгт итгэж байна. 2013 онд улс Герман олон шинэ охид хөвгүүдээр бүл нэмлээ. Шинэ оны өмнөхөн 4 ихэр иргэнээ бид хүлээн авлаа. Удахгүй бид 3 саяулаа болох гэж байна. Бид улам өнөр өтгөн болно. 2014 онд охид эмэгтэйчүүд хүүхэд ахмадуудын эсрэг хүчирхийллийг бууруулах, таслан зогсооход онцгой амжилт гаргахын төлөө ажиллах болно. 2014 онд эдийн засгийн ололт иргэн бүрт хүртээмжтэй байж, өрхийн хуримтлал нэмэгдсэн жил болоосоо гэж хүсэж байна. Үүний төлөө төр анхаарч ажиллана. Популистууд биш, үйлдвэрлэгчид, бүтээгчид хүчээ авсан, тэдгээрийг үнэлсэн жил байгаасаа гэж би хүсэж байна. 2014 он бол судалгаанд суурилсан, үйлчлэгээн чиглэсэн, хуулийг тэгш хэрэгжүүлдэг төртөө болоход шийдвэрлэх үүрэг гүйцэтгэх жил юм. Манай иргэдийн эрүүл, аюулгүй амьдрахад гамшиг учруулж байгаа утаа, агаарын бохирдол, мөн нийгмийг бухимдуулж байгаа шудраг бус бүхэнтэй хийж буй тэмцэлд ахиц дэвшил гарсан жил болно. Нийт Монгол түмэндээ шинэ оны мэнд хүргэж сайн сайхныг хүсэн өрөөе. Мөн хөлийн чандад аж төрж, сурч боловсрч байгаа иргэддээ шинэ оны мэнд хүргье. Бүгдээрээ Монголынхоо сайн нэрийг дуурсгаж, бие биедээ түшигтэй, дэмтэй явцгаая. Он солигдох энэ мөчид ажил үүргээ гүйцэтгэж яваа нийт иргэддээ хамгийн сайн сайхныг чин сэтгэлээсээ хүсэн өрөөё. Мөн бидэнтэй хамт
шинэ жилийг тэмдэглэж байгаа улс орон, олон улсын байгууллагын элч төлөөлөгчид, Монгол улсын бүтээн байгуулалтын төлөө хамтран ажиллаж байгаа нийт хүмүүст шинэ оны баярын мэнд хүргье. Шинэ оноо огтхоор догдлон суугаа алей балчир хөөхтүүд, азай буурлууд бүх хүмүүст ирж буй 2014 он ээлвэлэ хайрлах болтугай гэж ерөөе. Шинэ оноо огтох энэ өдрүүдэд та бүгдийн бие биедээ өргөсөн ерөөл бүхэн эх онд биелээсэ гэж би хүсэж байна. Ингээд энэхүү сүүн хундагыг айл гэр бүл бүхэнд аз жаргал бэлхэж байхыг ерөөж өргөё. Монгол төмнийг минь төрийн сүлд ивэж